Одоогоос 23 жилийн өмнө буюу 2000 онд Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар дэлхийн нийтийг шоконд оруулах үйлс нэгэн мэдэгдэл гаргасан байна. Юу болов яав гэтэл тэртээ 1953 оны Ираны төрийн эргэлтийг Их Британий тагнуулын байгууллага MI6-тай хамтран зохион байгуулсан, арчилсан байдлаар сонгогдсон ерхий сайдыг нь түлхэн унагсан, оронд нь өөрийн талын хүнээр сольсон гэдгээ албан ёсоор хүлээн зөвшөөрсөн юм. Ер нь олон улсын харилцааны түүхэнд мөнхийн найз гэж үгүй, мөнхийн дайсанч гэж үгүй. Харин мөнхийн ашиг сонирхол байдгаа гэх алдарт үгөө байдаг шүү дээ. Америкчууд Британчуудын оролцоотой уг нууц ажиллагааны үр дүнд Америкийг талыг дэмжигч Ираны шах хааны Синтид илүү эрх мэдэлтэйгээ суугаадхлаа. Үүний үр дүнд барууны хөгжингүй орон болох шинчиллийг хурдацтай хийж эхэлсэн боловч цагийн аясаар авилах хэлх ахуйл, ядуурал, дарангуйлын нийгэм рүү бүдрэх гуних түүхтэй золгосон юм. Тэгэхээр газрын тосны нөөцөөр асар баян уг улсыг Америкийг талыг дэмжигч үдирдэж байгаа гэдг нь байгалийн баялаг чухам хаашаа урсаж байсныг хэлэхэд илүү зүйц. Олон хавар нэгэнтэй гэдэг шиг нэг л өдөр дэлхийн дэг журам, бүс нутгийн хүчний тэнцвэрт байдал, 20-р зууны түүхийг оронгоор нь эргүүлсэн нэгэн хувьсгал тэгсэн юм. Гэхдээ асуудлыг микроскопи дурангаар томруулан харвал энэ нь тухайн үедээ төсөөлөөчгүй үр нүлэг авчирч өнөөгийн бидний оршин буй ертөнцийг оронгоор нь эргүүлсэн хэрэг болсон юм. Улмаар бүс нутгийн дайныг дэгдээж, одоо хүртэл үргэлжилж байгаа ойрхон орондын тогтворгүй байдлыг эхлүүлж, мөн та бүхний сайн мэдэх гурван эрхмийн замыг зааж, бүр хожим зүвэлт холбоод улсын задарлын шалтгаан болсон гэхэд болно. Тэгвэл ойрхон орондын хүүтэн дайн бас цаад утгаараа газрын тосны дайн гэж ёчлон хэлж болох үед эдгээр үйл явдлуудын цаад учир жанцсан гэн төдийлөн өгүүлэгдэж байгааг үнцхөөс өдөөгч талуудынх нь мөн чанар бас үйл явдлуудынх нь логик холбоосоор баяжуулан маш энгийнээр тайлбарлая. Анхаарлаа хандуулна уу? Хувьд даанаас хувьсгал. Хүн төрөлхтний хамгийн эртний соёл иргэншлүүдийн нэг, бас түүхэнд хамгийн том эзэнт гүрнүүдийн нэг Перс буюу одоогийн Иран улс. Одоогоос 3000 орчим жилийн тэртээ эртний Иран угсаатын нүүдэлчд Персис хэмээх газар нутагт ирж аж төрөн амьдран судаг болов. Гэхдээ хаанаас нүүдэллэн ирсэн бэ гэдэг дээр одоо хэрн маргаантай байдаг ч Кавказын улс эсвэл Төв Азийн тал газар гэдэг дээр ихэнх түүхчид, археологчид санал нэгцээр байна. Харин манай эртний өмнөх 550 оны үед Персийн анх тугаараа төр тус байгуулагдсан нь Ахименидийн эзэнт гүрэн хэмээх нэртэй байлаа. Тухайн үед хамгийн агуу эзэнт гүрэнд тооцогдож байсан уг соёл иргэншил нь цэрэг арим, архитектур, урлаг соёл, шашин, шинжлэх ухаан, технологи зэрэг салбаруудаар дэлхийд ганцаар ноёрхож байлаа. Гэхдээ ийм баялаг түүхтэй цадиг намтартай арт түмэн чухам яаж авч байгаад 20-р зууны дунд үед барууныхны хоол болохоо шахваа гэдэг тун шиг сонирхолтой. За, бүх зүйл 1901 онд эхэлнэ. Тухайн үеийн Ираны шах Британий тэрбумтан бизнесмент 60 жилийн хүчинтэй хайгуулын тусгай зөвшөөрөл олгосон бөгөөд энэ нь хэдхэн жилийн дараа дэлхийн хамгийн том газрын тосны орд болсон байна. Ингээд 1909 онд Их Британий хөрөнгө оруулагчид нийлж Англи Персийн газрын тосны компанийг байгууллаа. Харин 5 жилийн дараа Их Британий засгийн газар компани дийлийн хувьцааг буюу 51%-ийг нь аваадахлаа. Он цаг өнгөрч 1920 он гэхэд Англи Персийн газрын тосны компани 1.5 сая тонн газрын тосыг олборлсон нь Их Британид асар их ашиг өгч байсан гэдэг. Бүр дэлхийн 1-р дайны үед ч гэсэн Британий тэнгисийн цэргийн флотыг ганц тижээдэг их ус өрн Ираны газрын тос байлаа. Гэтэл Ираны талд нөөцөө ашиглуулсны төлбөр хэмээн ердөө 16% л ногдож байв. Тэгэхээр газрын тосны нөөцөөр асар баян Ираны байгалийн баялаг ийхүү өөр улс руу урсаа тэглэхээр ард иргэд нь хилэгнэн урлах нь мэдээж шүү дээ. Чухам энэ үеэс л Ираны нийгэмд 2500 жилийн соёл иргэншлийн түүхтэй агуу персүүдийн урсаад байгалийн баялаг ихтэй мөртлөө ягаад их орныхоо газар шороог гадаа технаар хөндүүлж өөрсдөө юм ядуу тарчиг өлөн зэлмүү амьдрал байгаа бэ хэмээн зэвүү дургуу хоёр нь зэрэг хурч эхэлсэн түүхтэй. Бараг толгойтой болгоом л энэ сэдвээр ярилцаж маргаж байлаа. Ер нь иранчуудын асуудал танд нэг л их дотн бас танил сонсогдож байгаа биз? Чухам энэ нэгзэгтэй үед л нэгэн харизмтай ус төрж гарч ирсэн нь Мохаммед Мусадег гих чирхэн байлаа. Хууль зүйн докторын зэрэгтэй тэрээр сангийн сайд, гадаад иргэн сайдын албан тушаалыг тус тус хашиж байгаад
1944 онд улс төрийн тавцанд иргэн ирэв. Тэрээр газрын тосны салбартах Их Британий ноёрхлыг хатуу шүүмжилдэг нэгэн байсан бөгөөд 1951 онд парламент түүнийг Ираны шинэ ерхий сайдаар томиллоо. Ингэснээр тэрээр Ираны газрын тосыг буюу Англи Персийн газрын тосны компанийг усын мэдэл давах тухай хуулийг амжилттай батлуулж чадсан байна. Энэ нь Ираны түүхэнд байгаагүй хамгийн зоригтой бөгөөд хамгийн шийдэмгийн үйлдэл байсан гэж ойлгож болно. Харин ганц сайлийн үнийг алдчихсан британчууд ихэд хилэгнэн урлаж байлаа. Аргагүй дээ. Эдийн засгийнх нь ганц ашиг сонирхлынх нь төвцөг байхгүй болчоор эдийн засаг нь илгээрээ хөвтөж, бүр Их Британий эзэнт гүрэн мөхөх аюултай тулгарв. Чухам ингэжэл Британий тал олон улсын шүүхэд гомдол гаргах, Иранд эдийн засгийн хориг тавих, бас газрын тосны үйлдвэрлэлтэнд хориг тавих, өөрөөр хэлбэл бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд гарах ямар ч боломжгүй болох зэрэг олон аргаар айлгаж байлаа. Эдгээр эдийн засгийн хориг гарах хэмжээнүүд давснаар Ираны тал хадны мангаагаас айж, засгийн газар нь аргагүй ирэхэд огцорно хэмээн бодож байсан боловч бодит байдал дээр ерөнхий сайд Мосадик байр сууринда бат зогссоор байлаа. Тэгэхээр Их Британий тал арга мухардаж тэмцлийн хурц хэлбэрч хилдсэн нь тагнуулын байгууллагаараа дамжуулан ерөнхий сайд Мосадикийг түлхэн унгах нууц хувилдаан хийхээр шийдв. Үүнийг тэд Америкийн нэгдсэн улстай хамтран хийх санал гаргаж байсан ч 1952 онд Харри Труманы засаг захиргаа татгалцсан хариу өгсөн байна. Харин хойтон жилд нь Америкийн нэгдсэн улсын шинээр сонгогдсон ерөнхийлөгч Дуайт Айзенхауэр нааштай хариу өгсөн байна. Ингэснээр Их Британий тагнуулын албан Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Дүүлэс, тагнуулын төв газрын дарга Аллен Дүүлэс нарыг ятгаж, бас ерөнхийлөгч Айзенхауэр ч зөвшөөрснөөр Иранд төрийн эргэлт хийх нууц хувилдааныг хамтран зохион байгуулахар болсон байна. Үүнийг тэд Ашакс ажиллагаа хэмээн нэрийдэж гүйцэтгэх ажлыг тагнуулын төв газрын агент Кермит Рузвельт тахлахаар боллоо. Гэхдээ аливаа зүйлд бэлтгэл хэрэгтэй тул түүний хамгийн ихний алхам нь Ираны гол цэргийн удирдлагуудыг мөнгөөр зодон өөрсдийнхөө талд оруулж, бас ажиллагаа амжилттай хэрэгжүүл Америкийн талыг баримтлагч Ираны шах Мохаммед Реза Пахлавиг төрийн эрхэнд тавина гэсэн тохиролцоонд хүржээ. Ингээд нууц ажиллагаа албан ёсоор эхэлж, нийт 4 үе шаттайгаар хэрэгжинэ. 1-р үе шат нь сурталчилгын компанид ажил. Өөрөөр хэлбэл тагнуулын төв газар нь Ираны томоохон сонин хэвлэлүүд болон шашны лидерүүдийг гартаа оруулснаар Мосадикийг бас засгийн газрын гишүүдтэй хамт байж болох бүхэл өнцгөөс харлуулах, нэр хүндийг нь гутаах, Мосадикийг олон нийтэд ийм муухай хүн шүү хэмээн таниулах байлаа. Харин 2-р үе шат нь Мосадикийг түлхэн унгах. Гэтэл тухайн үед Мосадикийг дэмжигч иргэд гудамжинд олноор гарч чагснаас болж байдал биштэй тэхэллээ. Тэгэхээр тагнуулын төв газар 3-р үе шаттай хэрэгжүүлсэн нь эрүүгийн хэрэгтнүүдийг хүсэлж жагсаалыг эмх замбраагүй байдалд оруулах байв. Өөрөөр хэлбэл зохион байгуулалттайгаар хэсэг бүлэг эрүүгийн хэрэгтнүүдийг жагсаагчдын дунд шургуулж, зодоон үүсгэж, бас Мосадикийг эсэргүүцэх өөр нэгэн жагсаалыг үүсэх байлаа. Эхэл нарийн арга техник харагдаж байгаа биз? Ингиж авсаар нууц ажиллагааны сүүлчийн үе шат амжилттай хэрэгжсэн ерөнхий сайд Мосадик бууж өхөр болж, харин оронд нь Америк ахнарын дэмжлэгтэй генерал шинэ ерөнхий сайд болгодохлоо. Харин манай Мосадикийн хувь заяа яасан бол? Түүнийг их орноосоо урвсан гэх хэрэгээр 3 жил шоронд хорж, 1967 онд насан уд болох хүртэл нь гэрийн хоройнд байлгсан байна. Үр дүнд нь шинээр байгуулагдсан засгийн газар Ираны шахт илүү эрх мэдэл олгосон нь үндсэн хуультан засгаас нэг хүний дарангуйлд руу шилжих эхлэл тавигцсан гэж ойлгож болно. Тэгэхээр тагнуулын төв газрын энэхүү нууц ажиллагаа нь тэдний байгуулагдсанаас хойш анхны гадаад улсад хийсэн зохион байгуулалттай ажиллагаа юм. Өөрөөр хэлбэл Их Британий тагнуулын байгууллага болох MI6-тай хамтран тусгаар тогтносон бүрэн эрхт улсын анх удаагаар арчилсан зарчмаар сонгогдсон ерхий сайдыг түлхэн унгасан хэрэг гэж ойлгож болно. Энэ нь одоогийн Америк нэгдсэн улс Иран хоёрын дайсагналыг эхлүүлсэн төдийгүй хэдхэн жилийн дараа бүс нутгийн дайныг дэгдэж бас 20-р зууны түүхийг орон гоорн эргүүлсэн хэрэг болсон юм. Хувьсгалын хурдээс дайны хурд. Америк нэгдсэн улсын хамгийн сайн найз шахийн засаглалтай шинэ Ираны эзэнт улстай танилцсан. Газрын тосон дахиад л Их Британий мэдэлд орсон бөгөөд шахийг эсэргүүцэх жирэгтийг Сабак хэмээх нууц цагдаагийн хилтээс үг үйлдэл бүрийг нь хянан ажиллана. Иргэний үг хэлэх хэвлэлний дэлхэрэгчлөө гонжинжоо болж,
улс төрийн хоригдлын тоо өдөр их тусам нэмэгдсээр 1979 онтой зологсон юмсэнч. Өөрөөр хэлбэл Ираны хувьсгал эхэлж, шахийн дэглэмийг олон жилийн турш эсэргүүцэж байсан Аятолла Хомейни төрлөх Иран улстай 15 жилийн цөллгөөсөө буцаж ирсэн байна. Инснээр Хомейни хувьсгалыг толгойлон 2500 жилийн түүхтэй хаан засгийг түлхэн унгаж, шашны хатуу дэгж аяхтай исламын бүг найрамдах Иран улсыг цогцлон байгуулсан түүхтэй. Гэхдээ хувьсгалын үйл явц нэлээд хурцтмал шинжтэй байсан бөгөөд Америк нэгдсэн улсын элчин сайд ямруу дайрч олон Америк иргэдийг барьцаалсан, бас Америк руу зугцсан шахийг уцааж өгөхийг шаардсан зэрэг олон үйл явдал өрнсөн гэдгийг хэлэх хэрэгтэй. Гэхдээ арай гэж хувьсгалаа хийгээд занал дайснуудаа хөөж явуулаад байсан иранчууд одоо л 80 жилийн нэр 60 жилийн жаргалда унбнаа хэмээн бодтол үгүй байлаа. Исламын бүг найрамдах Иран улс байгуулагдсан 1979 онд хажуу хөрш Ирак улс шинэ ерөнхийлөгчтэй болсон нь 42 настай Садам Хусейн байлаа. Гэхдээ тэрээр хитгэн сарын дараа Иран руу дайрснаар түүхэнд Иран Иракийн дан химээ нэрлэгдсэн цуст мөргөлдөн эхэлсэн юм. Юун төрөнд Иран Ирак хоёр улсын исламын шашны сүүнийт болон шийтгэх хоёр гол урсгалаас улбаасан зөрчилтөө гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэгэхээр сүүний урсгалыг дагадаг Садам Хусейн төрийн эрхэнд гармагцаа шашны цөөнх шийтүүдийг бас үндэсний цөөнх курдүүдийг ихэл дээрлэхэж бүрлэхэж байлаа. Гэтэл Иранд хувьсгал дэгдэж шийт урсгалтай Аятолла Хомейни гарч ирсэн үйл явдал Садам Хусейни санааг маш ихээр зовоосон гэхэд болно. Яагад гэхээр өөрийн улсад нь Иранд болсон шиг хувьсгал дэгдчих вэ? Шийтүүдийн бослоог дэгдэх вэ хэмээн айж хоёр улсын усан сувгийн маргаанаар шалтгаглаж 1980 онд Иранд цэрэг оруулаадхлаа. Уг дайнд Иранд цэрэг зэвсгээр тусалж байсан хоёр гол холбоот нь Муамар Каддафи тэргүүтэй Лив улс, Хафез Ал-Асад тэргүүтэй Сир улс байлаа. Хафез Ал-Асад нь одоогийн Сир улсын ерөнхийлөгч Башар Ал-Асадын эцэг гэдгийг дахин сануулъя. Бүхэл бүтэн 8 жилийн турш үргэлжилсэн уг дайнд 1 сая гарын хүн амьрагцсан гэсэн тоо байдаг. Иран Иракийн дайн өндөрсөн цаг хугацаа буюу 1988 онд зөвлөлт холбоот улс Афганистанаас цэрэгээ татаж эхэллээ. Учир нь 1979 онд зөвлөлтүүд Афганистаны коммунист дэглэмийг хадгалах зорилгоор тус улсад цэргийн ажиллагаа эхлүүлсэн байдаг. Харин 1989 онд зөвлөлтийн цэргүүд Афганистанаас цэрэгээ гаргаж дуусахад Америк нэгдсэн улсч санхүүжилтээ зогсоож бүс нутагт эрх мэдлийн төлөөх иргэний дайн 3 жилийн турш үргэлжилсэн байна. Улмаар талибанчууд 1996 онд Кабул хотыг эзэснээр төрийн эрхийг авч Афганистан улсын нэрийг Исламын Эмират улс болон өөрчилж 2001 он хүртэл оршин тогтносон түүхтэй. Харин бүхэл бүтэн 10 жил үргэлжилсэн уг дайнаас болж зүйл холбоот улс улс төрийн болон эдийн засгийн хувьд маш том гай барцтай байлаа. Улмаар эдийн засгийн алдагдлаа дахин хизээч нөхөж чадаагүй бөгөөд энэ нь зүйл холбоот улс задрах нэгэн том шалтгаан болсон байна. Өөрөөр хэлбэл хагас зууны турш үргэлжилсэн хоёр том гүрний хоорондох хүйтэн дайныг төгсгөл үетэн золгуулсан гэсэн үг. Гэхдээ хоёр том гүрний өрсөлдөөн Европ, Аз, Ойрхон Оронд, Өмнөд Америк, Төв Америкэд олон твдэ тусглаа болсон. Тэгвэл дэлхийгээс гадных орон зайд болсон өрсөлдөөн бас л та бидний төдийлөө мэдхгүй өөр нэг нууц ажиллагаагаар эхэлсэн байна. Энэ чухам ямар нууц ажиллагаа юм бол?